Хэн байдаг байна? Ийм харанхуй байхад чинь. Хурдлаа, Флаттершай. Жуусны баяр эхлэх гээд байна. Бид хаана байна? Яагаад ингэтлээ яарад байгаа? Яарах гэнэ, өнгөрсөн жил юу болсныг санаж байна уу? Бас тэрний өмнөх жилийг ч бас, ер нь бүх баярыг сана л даа. Нөгөө Пинки Пай. Тэр дандаа бидний өмнө нь оршигдаг. Тэгээд л бүх алимны жуус дуусдаг. Гэхдээ энэ жил өөр болох болно. Энэ удаа би тэнд нар мандахаас өмнө заавал очино. Хүссэнээр алимны жуусээ уучхаад тэрнийг ирэхэд юу ч гүй болгочхоод дооглож инээнэ дээ. Аль эсвэл хэдэн шил жуус худалдаж авчхаад түр нууж байгаа дараа нь тэрний нүдэн дээр дусал дуслаар удаан гिчин шимж ууна даа. Хөөе, Рейнбоу, зарим одоо модод өө санаа төрсөн бололтой. Хөөх, Пинки, чиний шинэ загвар таалагдаж байна. Тэр юу одоо морьд вэ? Гоё байгаа биз дээ? Алимны жуусны баяр болно гэж шөнө ганц ч хурим цурим хийсэнгүй. Тэгээд наашаа хурдхан ирээд гадаа нь хоно гэдэг санаа гаргаад хэдэн морьдод санал тавьсан ухаантай. Тэд ч миний санаа гайхалтай байна гэж магтсан даа. Бурхан минь. Ямар олон одоо морьд вэ? Чамайг жуус олж авахаас өмнө дуусчих вий дээ. Миний бяцхан одой морь. Нөхөрлөл гэж юу байдаг юм бол гэж би боддог байлаа. Та нарыг надтай нөхөрлөх хүртэл шүү дээ. Адал явдал хөгжилтөн, сайхан сэтгэл, хүчирхэг байдал. Гуравчтан энэ биднийг найзууд болгодог юм. Миний бяцхан одой морь. Бүх зүйлээ найзуудтайгаа хуваалцах. Миний бяцхан одой морь. Шидэт нөхөрлөл 41-р хэсэг. Ямар хөгжилтэй байна, Спайк. Алимны жуусны баярын нээлт. Тийм ээ. Тэгэхээр цэхэр чулууны баяр болоход 30 хоног дутуу гэсэн үг. Бүгд анхаарлаа хандуулна уу? Алимны жуусны баяр албан ёсоор нээснийг мэдэгдье. Бүгдээс нь хүлцэл өчье. Өнөөдөртөө ингээд боллоо. Гэнтийн бэлэг, гэнтийн бэлэг. Дандаа л дуусч байх юм. Тийм ээ, дандаа л дуусчихсан байх юм. Уурлаад байх юм юу байна? Яагаад бүгдд нь хүрэхээр жуус хийчихэж болдоггүй юм бэ? Ядаж надад ч өгчихгүй. Бүгд түр хүлээж байгаарай. Энэ жил бид хангалттай сайжруулахаар их хичээж ажилласан. Үргэлж л ингэж хэлдэг үсттэй. Гэхдээ худлаа биш шүү дээ. Гэхдээ Эплийн гэр бүлийнхний хийдэг алимны жуус бол Эквестрагийн хамгийн сайн алимаар бид сэтгэл зүрхээ шингээж хийдэг юм. Уучлаарай. Гэхдээ жорыг хийхэд маш их цаг авдаг. Та бүхэн тэвчиж чадвал маргааш гэхэд бид хангалттай их хийчихнэ. Тэрний хэлдэг зөв шүү. Төгс зүйлийг яаруулах хэрэггүй. Энэ жилийн жуус үнэхээр төгс байсан шүү. Pinkie Pie. Өнөөдөр амталсан тэр жуусны амтыг би хэзээ ч мартахгүй. Тэр мөч бол дахин давтагдашгүй үнэхээр гайхалтай байсан. Энэ одоо юу гэж вэ? Алс холын аян замд хайртай ахтайгаа хамт явдаг билээ би. Алимны жүүс уух хүсэлтэй ам цангасан одоо морь хаа сайгүй. Амттай гоё алимны жүүсийг ууж чадахгүй харамсан сувгаа нь хөөрхийлөлтэй. Энэ хөөрхийлөлтэй одоо морьдод энгүй сэтгэлээр хандаж жүүсээ бид харамгүй өгнө. Гайхамшигт энэ өдөр гагцхүү та нарт аз тохиолоо. Тэр бол Флим, тэр бол Плам. Дэлхийд алдартай Флим Плам ах дүүс бид хамгийн мундаг худалдаачид билээ. Хамгийн ямар юм аа? Хамгийн мундаг нь болохоор бид энд ирлээ. Хагацшгүй ах дүүс биднээс өөр хэн ч ийм гайхалтай боломжийг олгохгүй. Хэзээ ч дундаршгүй их нөөцтэй билээ бид. Хэнийг ч хүссэн амтат алимны жүүсээр үйлчилнэ. Хүссэн үедээ хүйтэн алимны жүүсийг уугаарай. Эргэлзэж л байна шүү. Гайхамшигт энэ өдөр гагцхүү бидэнд аз тохиолоо. Тэр бол Флим, тэр бол Флам. Дэлхийд алдартай Флим Флам ах дүүс бид аялан явдаг худалдаачид билээ. Хамгийн мундаг нь энэ хачин аяллын тэргийг гайхаж байгаа байлгүй. Энүүгээр л бид хөл дүүжилж явна даа. Бидний амттай алимны жүүс хаана байгааг гайхаж байгаа байлгүй. Та нар бүгд эргэлзэж тээнэгэлзэж байгааг бид мэднэ. Ах бид хоёрын жүүс бол гайхалтай бас итгэмээргүй. Агуйн дэлхийн хаанаас ч олж харахгүй гайхалтай сайхан боломж байна. Найзуудаа, энэ бол ердөө цорын ганц гайхамшигт. Итгэмээргүй, төсөөлөхийн аргагүй, үгээр хэлшгүй, үзгээр бичшгүй. Флим Флам ах дүүсийн цорын ганц онцгой жүүс. Юу гэснийг чи сонссонгүй эгчээ. Бидэнд боломж олдлоо. Бүгдээрээ боломжоо ашиглаарай. Гуй Флим, гуй Флам биднийг энэ гацаанаас гаргахад туслаач дээ. Флим Флам ах дүүсийн цорын ганц онцгой жүүс бидэнд хэрэгтэй байна. Залуухан хатагтай ах бид тэр танай үгээр хэлэхийн аргагүй амттай алимнаас хэрэглэж амтат алимны жүүс хийх хүсэл тавивал та дургүйцэхгүй гэж найдаж байна. Мэдээж болно. Бидэнд олдож байгаа боломж шүү дээ. Бид нү Флим Флам Флам ингээд ажилдаа орцгооё. Хамгийн амттай алимны жүүсийг харанхад цангасан морьдод харуул. Алимны жүүс, алимны жүүс, алимны жүүс, алимны жүүс. Сайн харцгаагаарай найзуудаа. Сайхан хөгжил цөөн шүү. Энэ бол гайхамшиг бий болдог газар. Манай гайхалтай машины ич хэдийг бүтээгч энэ хэсэгт шив шинэхэн алимыг няцаж бидний хэллэгээр номер 1 сортын зээ зиндааны таван одтой сэтгэл сэргээн цорын ганц гайхамшигт алимны жүүсийг хийх юм шүү дээ. Хүссэнээрээ аваад амсаад байгаарай. Хөөе залуусаа, харин одоо түрхүү дээ. Та нарын жүүсний машин гоё л юм. Харин манай жүүсийг өөр юутай ч харьцуулахын аргагүй. Хамгийн нарийн нууц жороор хийсэн хэний ч амсаж байгаагүй гайхалтай амт. Манай жүүснээс та нар дээд зэргийн чанарыг мэдэрнэ. За эмээ, таныг энд ирж бидний хийсэн жүүснээс амсах гэж байгаад баяртай байна. Зөвхөн ганц хаягийг уухад л энэ хорвоогийн хамгийн сайхан амтыг мэдрэх болно. Тийм ээ. Эрх тийм ээ хатагтай. Энэ гайхалтай машин хамгийн мундаг нь. Эндээс амсаад үзэхэд гэмгүй. Орчин үетэйгээ хөл нийлүүлж онцгой бас гайхалтай жүүс юм амсчхад салахгүй байх вий та нар. Алимны жүүс, алимны жүүс. За юу гэж бодож байна? Эйфелийнхний хийж чаддаггүй зүйлийг харж чадах уу? Бүх юм нарны гэр шиг тодорхой. Харин тэднийг бол бид мэдэхгүй. Аливаа найзуудаа, та нар миний юу ярьж байгааг ойлгож байна уу? Бидний хэлэх гээд байгаа юм бол та нарт боломж байна. Боломжийг битгий алд. Плам Флим, бид бол дэлхийн хамгийн алдартай ах дүүс. Бүх газарт биднийг мэднэ. Хэдүүлээ тохирцгооё. Ийм хурдан биш шүү. Тэдний энэ машин яаж ч хичээгээд бид жүүсэндээ анхаардаг шиг тэгж анхаарч чадахгүй. Гэхдээ энэ машинаар хийвэл бид хотынхныг бүгдийг дайж чадна штэ. Би сайн мэдэхгүй байна. Бид нар нэг л аргаар жүүсийг хийдэг штэ. Та нартай гоё тохиролцохъё. Та нар алим нийлүүл. Харин бид нар Супер Спиди Сайдер Скүди 6000-ыг нийлүүлье. Тэгээд хэдүүлээ ашгаа хуваагаад авчихна. 75 25-аар. Тохирлоо. Хүлээ дээ. Хэн нь 75%-ийг авах юм? Бид нар л авна шүү дээ. Бид машиндаа ич хэдийн бэлдэмлээ үнэ төлбөргүй хийж өгнө шүү дээ. Алимны жүүс худалдаалах бол бидний өвлийн турш амь зогоох мөнгөө олдог бизнес. Эдэн зөвшөөрвөл бидэнд ямар ч алим үлдэхгүй. За тэгээд юу гэж бодож байна? Тохиролцохгүй. За. Бидний сайхан сэтгэл гаргаж тавьсан саналыг зөвшөөрөхгүй байгаа бол өрсөлдөгчд болохоос яах вэ? Буруу л юм хийлээ дээ. Тийм гэж үү? Зүгээр дээ санаа зоволтгүй. Та бүгдэд хүрэл царих жүүс бидэнд бий. Эхлээд Sweet Apple Acre-ыг замаасаа зайлуулна. Юу гэсэн бэ? Фигийн Фламаас бол санаа чинь зовж гинүү? Смит эмээ тэднийг худлаа ярьж байгаа юм аа гэсэн. Мэдэхгүй байна. Биднийг энэ бизнесээс зайлуулна гэж хэлж байхдаа өмнөөсөө хэлж байгаа юм шиг санагдсан. Боллоо, сүүлийн аяга. Ашгүй минь гэж. Бүгдээрээ маргааш ирээрэй. Энд ямар нэгэн асуудал. Энд ямар нэгэн асуудал гарсан бололтой. Дахиад нөгөө жүүс нь дуусчихаж. Энд юу гахар? Ганц аягыг уух уу? Санаа зоволтгүй дээ. Маш хурдан их хэмжээний жүүс хийх гайхалтай машин бидэнд байгаа. Наад жүүсээ худалдаалахаа боль. Наадахыг чинь манай Эплийн гэр бүлийнхний ургуулсан жимсээр хийсэн. Эпплжек наргихаа болиоч дээ. Зүгээр дээ. Эквестрад хангалттай хэмжээний алим байгаа. Бид өөр газараас алим олоод Ponyville-ийн бүх морьдод ууж чадахаар их жүүс заавал хийх болно. Та нарын мэдэхээс их жүүс бид хийж чадна. Хурдан байх нь хамаагүй. Гол нь чанар байдаг юм. Ямар ч чанартай байсан хамаагүй. Надад ганц аягыг л өгч. Хөөрхий сэтгэлээр унсан одоо морьдыг хар даа. Ponyville бол алимаараа алдартай газар шүү дээ. Манай алимны жүүс нууц жортой. Тэгвэл шалгаад үзэцгээе л дээ. Ёстой хаа ч бардам шүү. Одоо болицгоо. Бид энэ машинаараа ганцхан цагийн дотор бүх хотыг дайлж чадахаар ихийг хийж чадна. Бид 45 минутанд хийчихнэ. Тайвшир Эппл Блум. Юу болов ээ, Смит эмээ? Айгаа юу? Намайг чи юу гэвэ? Алимны жүүсээ хамгийн мундаг нь гэдэг байгаа бол яагаад өрсөлдөхгүй байгаа юм бэ? Маргааш өглөө яг эндээ уулзъя. Гэхдээ бидэнд ямар ч алим байхгүй шүү дээ. Манай өмнөд хэсгийн алимнаас хэрэглэж болно. Та нарт алимны жүүс хийх ямар байдгийг заагаад өгье л дөө гайгүй. Болж байна. Мөрийцгээе. Нэг цагийн дотор хамгийн олон торох жүүс хийж чадсан нь Ponyville жүүсээ худалдаална. Харин бид та нарын ялсны дараа та нарын муухай царайг энд дахиж харахгүй шүү. Маргааш уулзацгаая. Зүгээрээ Эпплжек. Би та нарыг ялна гэдэгт итгэлтэй байна. Найдаж ил байна. Гэхдээ ялагдвал өөрсдийнхөө талбайг алдах нь байна шүү дээ. Эпплжек. Энэ бүхэн сайхан санаа гэж бодож байна уу? Манай гэрийнхэн бүгдээрээ алимны жүүс хийх чадвартаа 100% итгэлтэй байгаа. Бас манай эмээг өөр хэн ч аймхай гэж байгаагүй юм шүү. Анхаарлаа хандуулна уу? За, амжилт хүсье. Баярлалаа Twilight. Санаа зоволтгүй. Нэг цагийн дотор багууд хамаг хурдаараа алимны жүүс хийх болно. Цаг дууссаны дараа хамгийн олон торх хийсэн баг ялагч болж Ponyville алимны жүүс худалдаалах цорын ганц эрхийг авах болно. Хоёр багийнхан бэлэн үү? Бэлэн. Бэлэн. Тэгвэл эхэлцгээе. Муу. Сайн. Муу. Сайн байна шүү. Нэг торх дүүргэх гэж байна. Нөгөөдүүл чинь нэгийг талд нь ч оруулаагүй байгаа даа. Аливаа Эппл Блум төвлөр. Тэднийг ялахыг хүсэж байгаа бол тэдний тухай мартах хэрэгтэй. Уучлаарай эгч ээ. Хурдаа нэмэх хэрэгтэй юм ээ. Бид нар хоцорч байна. Сайн. Муу. Бүгдийг дуусгачихаад амраач. Хурдал! Хурдал! Ямар аймшигтай юм бэ? Хамаг хурдлаараа хийгээд байхад Эйплийнхэн ердөө нэг. Гэтэл ах дүү нар гурвыг хийж гэж. Хотын дарга, Эйплийн гэр бүлийн хүндэт гишүүд тусалж болох уу? Мэдэхгүй байна. Флим Флам гэр бүлийн хүндэт гишүүд туслая гэвэл та нар зөвшөөрөх үү? Тоглоод байна уу? Контрлуудынхан тэр чигээрээ тусалсан ч бидэнд хамаагүй. Одоо битгий яриарай. Болох юм шиг байна. Эпплжек, чи юу гэмээр байна? Хүндэт гишүүдийгээ туславал баярлах л байна. Ойлголоо. За найзуудаа, уран хүүхдээ ах дүүс найзынхаа хайртай фермийг алдаж яасан ч болохгүй. Тийм ээ. Флаттершай, Эпплжект модноос унахад нь тусал. Ойлголоо. Пинки Пай, чи алим түүж ав. Ойлголоо эрхмээ. Хатагтай. Рэрити, чи их хурц хараатай. Смит эмээд чанараар нь ялгахад туслаарай. Тэгье. Рейнбоу, чи Биг Макинтош алим бяцлахад тусалж чадах уу? Туслахад бэлэн. За бүгдээрээ Sweet Apple Acre аварцгаая. Ойлголоо. Тэнд байна Apple Bloom. Битгий алдчихаарай. Яг ард чинь Pinkie Pie. Сайн, муу, муу, сайн. Гоё, заван, заван, гоё. Яг одоогийн байдлаар тэд гурвыг хийж байхад бид тавыг хийж байна. Хурлаад байгаарай найзуудаа. Одоохон гүйцлээ шүү. Аль вэ ахаа? Хоёулаа хурдаа нэмэх хэрэгтэй байна. Тэгвэл хүчээ хоёр дахин ихсэг. Өөр арга хэрэглэх хэрэгтэй болох нь. Би ойлголоо дүү минь. Сайн байна. Бид одоо илүү хурдан байх болно. Алив Рейнбоу, бяцлаад байгаарай. Хэрвээ энэ тэмцээнд ялмаар байгаа бол чанараар нь ялгахаа болих хэрэгтэй. Юу яриад байгаа юм бэ? Нэг л муу алим орох юм бол бүгд амтгүй болно. Эпплжек, надад туслаарай. Юм яриад байвал хэзээ ч ялж чадахгүй шүү. Бүгд анхаарлаа төвлөрүүлээд ажиллаад бай. Бүгдээрээ чаднаа. За, тэгвэл хурдаа нэмье. Цаг боллоо. Би чамаараа бахархаж байна, Эпплжек. Баярлалаа. Хүчин чармайлт гаргасан хүн л ялдаг юм штэ. Флим Флам хоёр яллаа. Бид ялагдчихсан юм уу? Харамсалтай байна, Эплихэн. Одоо нэрэндээ тохирохгүй ч гэсэн өөр ажил олж хийхээс өөр аргагүй болж байх шиг байна даа. Хоёулаа нэвтэрхий хуучин машинг нураагаад шинэ байр барьвал ямар вэ? Болохгүй юм гэж байхгүй шүү дээ. Одоо угаасаа Sweet Apple Acre байхаа болих гэж байгаа юм чинь. Флим Фламын талбай гэвэл ямар байна? Та нарыг муухай жүүстэй чинь хөөж явуулна даа. Хэрэггүй Рейнбоу. Тохирсон л бол тохирсон. Та нарт баяр хүргэе. Ponyville алимны жүүс худалдаалах бизнес та нарын боллоо. За Эпплийнхээ явъя. Юм хумаа баглаарай. Зүгээр дээ найзуудаа. Энэ хавиар өөр ажил зөндөө байгаа. Хурдлаач ээ, явцгаая. Эндээс явцгаа даа. Би зүгээр. Бүгд ууцгаагаарай. Хүссэнээ уу. Энэ энд чинь хэлээ ч хүргэж чадахгүй маань. Ямар муухай юм бэ? Энэ хогонд чинь ганц цент төлөхгүй шүү. Нэг ч цент төлөхгүй гэнэ. Тийм ээ. Хоёр аягааг нэг центээр авбал ямар вэ? Үгүй. Нэг торхыг 2 доллар. Үгүй. Понивиллийнхэнтэй бага зэрэг асуудал үүсгэн дээ. Хэн ч бидний жүүсийг тоохгүй нэ. Дараагийн хот руу явцгаая. Дараагийн хот. Явцгаая Флэм. Явцгаая Флам. Тэд явчлаа. Тэгэхээр Sweet Apple Ark хэвэндээ үлдэх нь ээ? Бас бид хамгийн дээд зэргийн амттай алимны жүүс уух нь. Тэнэг тэмцээнээс болж хотынхон тэр чигээрээ уухаараа их жүүс хийчихсэн байж штэ. Хүндэт Селеста гүнжээ. Би өөрийнхөө бодлыг тантай хуваалцах гэсэн юм. Би юу ч сураагүй. Бүгд миний зөв байсан. Аливаа хийхдээ цаг зарцуулж хийж чадах юм бол үргэлж бусдын сайшаалыг хүртэнэ. Үнээр нэг юм сурсан юм байна. Найзууд гэдэг хэзээд надад туслахад бэлэн байдаг. Юу ч болж байсан тэдэнд итгэж болно. Гэхдээ би тэдэнд үргэлж итгэсээр ирсэн.